Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ бол Хүнсний ногоо YouTube сувгийнхаа ээлжит бичлэгийг та бүхэндээ өнөөдөр хүргэж байна. За энэ удаагийн бичлэгээр саримсыг хомсолж хэрхэн тарихад бэлдэх талаар мэдээллийг хүргэнэ. За би 2019 оны намар бидний ярьдгаар завхны улаан хальс саримсыг цөөхөн хэдэн килограммыг худалдан авч тарж ургуулсаар үрийн зохимжээний нөөцтэй боллоо. За энэ сортын саримсыг Уляста сортын саримс гэдэг бөгөөд социализмын үед Улаанбаатар орчинд амжилттай тарж ургуулж байсан талаар Болоожгаан энэ номонд дурдсан байдаг. Тэгэхээр энэ сортын саримс маань Монгол орны уур амьсгалын нөхцөлд тохирсон хүйтэн тэсвэртэй ааг амт сайтай ийм саримс байдаг. За энэ саримсыг тарихаас өмнө Хятад болон Японоос саримсны үр оруулж ирэн тарж ургуулахыг оролдсон боловч амжилттай болоогүй. Уляста сортын саримс зөвхөн завханд ургадаг саримс биш юм. Та хөрсөө сайн боловсруулж чадвал миний нэгэн адил энэ саримсыг тарж ургуулan хүнсэндээ хэрэглэх боломжтой гэж би бодож явдаг. Юуны төрөнд нодлон тарж ургуулж хатааж хадгалсан саримсаа та бүхэнд үзүүлье. Өнгөрсөн жилийн 8 сард саримсаа хурааж дуусгачаад эрдээ аргаар саримс хадгалах тухай бичлэгийг энэ сувгатаа оруулсан. За энэ бичлэг дурдсан аргаар саримсаа хадгалсан. Хадгалалт бол маш сайн болсон байгаа. Хорогдод бол бараг гарахгүй байгаа. За ингээд саримсаа хомсолж үзүүлье. Саримсны булцууг хомслохдоо богиносгож тайрсан ишийг нэг гараараа нөгөө гараараа булцуугаа барьж байгаад ишийг баг зэрэг мушгин өөрлөгөө татахад иш сугарч гарч ирдэг. За ингээд саримсаа хоёр тийш нь ингээд татахад хоёр хуваагдана. Тэгээд хомсыг нэг нэгээр нь ингэж салганаа. Салгасан хомснуудаа ангилна. За номон дурдснаар 5-аас 7 грамм, 7-оос 10 грамм, 10 граммаас дээш гэсэн ийм 3 ангиллаар ялахыг зөвлөсөн байдаг. За хомс үрийг жинлэх боломжгүй учраас том, дунд зэрэг, жижиг гэсэн ийм 3 ангиллаар би хомснуудаа ялгадаг. За энэ хар савтай хомснууд бол би том гэж ангилсан хомснууд. За энэ бол дунд зэргийн хомснууд байгаа. За энэ жижиг хомснууд гэж ингэж ялгсан хомснууд байгаа. Саримсыг хомслохдоо нэгэн анхаарах зүйл байдаг. Та бүхний харж байгаачлан том хомсны хажуу бөөрөнд нэмгэн жижиг хомс байна. За энэ мөн одоо хомсны гадна талд жижиг хомс ургаж байсан байна. За энэ жижиг хомснуудыг авч өгөх шаардлагатай байдаг. За хэрвээ авахгүй энэ чигээр нь таривал нэг доороос 2 саримс урган шимт ижээлийн бодисоо хоорондоо булаацалтан сайн ургадаггүй байгаа. За ингээд нэг доороос ургасан 2 саримсны аль нэгийг авах шаардлагатай болдог. За нэмэлт ажил хийхгүй үүднээс сайн анзаарч энэ жижиг саримснуудыг авч өгөх шаардлагатай байдаг. За саримс тарьж байгаа хүмүүсийн
өөр нэгэн мэдхийг хүсдэг зүйл бол хумсаа хастай тарих уу, хасыг авч тарих уу гэсэн асуудал байдаг. За миний хувьд саримсыг хумслах явцад хальс нь хуурсан хумсыг хальсыг нь аваад тарьдаг. За ингээд хальс нь хуураагүй саримсыг бол тэр чигээр нь тарьдаг байгаа. За хальсыг нь авсан аваагүй нэг ялгаа байдаггүй гэж би боддог. За хүмүүсийн өөр нэг сонирхдаг зүйл бол саримсны хумсаа тарихаас өмнө ариутгах хэсэг талаар байдаг. За миний хувьд өөрөө хүнсэндээ хэрэглэж байгаа болон бусдад түгээгч байгаа зүйлдээ ямар нэгэн химийн бодисын үйлчлэлд оруулах тун дургүй. За ийм үүднээс өнгөрсөн жилүүдэд тарьсан саримсаа огт ариутгаагүй. Ингэж хумсныхаа дараа шууд тарьсан. Одоогоор ямар нэгэн асуудал гараагүй байна. За та бүхэнд сонирхуулах үүднээс саримсны нэгэн булцууг харуулж байна. За энэ саримсны агаарын булцуу нь том булцууныхаа орой дээр гарсан байгаа. За ингээд энэ агаарын булцууг та бүхэнд авч үзүүлье. За иймэрхүү тохиолдлууд бол саримс тарьж байхад цөөнгөө гардаг. За энэ жижиг агаарын булцуунуудаар бас саримсыг тарьж ургуулдаг. За эхний жилдээ тариад нэг хумс болно. Дараа жил тарихад бол ийм том саримс болдог. За ийхүү та бүхэнд өнөөдөр саримсаа тарихад хэрхэн бэлдэх талаар бичлэгийг хүргэлээ. Дараагийн бичлэгээр саримс хэрхэн тарих талаар бичлэг оруулахаар төлөвлөж байна. Та бүхэн лайк дарж, subscribe хийж онгот орчоо дарахаа хэлхий мартаарай. Ингээд дараагийн бичлэгээр уулзлаа. Баяр таа.